Good luck. Knowledge is power. Knowledge is beautiful. And life is good. Yeah, much love. Хүүхдүүдэд яг амжилтыг хүсье. Сурлагынхаа өндөр амжилтыг цөмөөрөө онцолцоогоорой. За, ангийнхаа найзууд, багш нарт, багшдаа хайртай шүү л гэж хэлье та. Wish very good luck to students. Шинэ жил одоо хүүхдийн шинэ жил тохиолдуулаад хичээл номондоо, сурлагандаа өндөр амжилт гаргаарай гэж хэлье да. Ангийнхан хичээлээ сайн хийгээрэй. Тэгээ багшдаа баярлалаа. Хичээл зааж өгдөг гэж хэлье да. Хичээл сургуулийн шамдаа цаг хугацаатайгаа уралдаж бүтэн мэдлэгээ дэвшлүүлээсэй л гэж хүсье. Хичээлийн шинэ жилтэй холбоотойгоор нийт оюутан сурагчдаа сурлагын өндөр амжилт хүсье. Багш нараа, ангийнхандаа хайртай шүү. Тэгээ дараа бол хичээл орохоор уулзъя. Хайртай шүү. Ангийнхандаа, багшдаа. Хичээлээ сайн хийгээрэй. Тэгээд одоо 12 дугаар ингээд төгсөж байгаа хүмүүс байвал тэгээд найз нөхөдтэйгээ цагийг тэ зугаач өнгөрөөгөөрэй л гэж хэлье да. Хичээлээ сайн хийгээрэй. Хичээлийн шинэ жилийн мэнд хүргэе. Цэрэнхүү багшаа хичээл заасанд баярлалаа. Манай ангийг дааж авч 5 6 5 жил байсанд. За, 9 сарын 1-нд хүүхэд хичээл сургуульдаа шамдан суулаад суртлага хичээл сурлагын өндөр амжилт хүсэн ирэл. За, сургуульд орж байгаа хүүхдүүддээ, тэр тусмаа нэгдүгээр ангид орж байгаа хүүхдүүддээ сурлагын өндөр амжилт хүсье дээ. За, энэ жилийг төгсөх сурагчидтай аймар дурсамжтай өнгөрүүлээрэй л гэж. Ингээд та нарын явах зам чинь урт байгаа шүү. Тэгээд ингээд хэзээ ч битгий шантраарай. Хэрвээ шантармаар байвал яг өдий хүртлээ юу туулж ирснээ санаарай л гэж хэлье да. Хичээлийн шинэ жилдээ амжилт хүсье. Удахгүй уулзъя. Бүгдэнд нь хичээлийн шинэ жилийн мэнд хүргэе. Дараа уулзацгаая. Баяртай.